За хай. Асмалгүй байна. За бас нэлээд удаан бичлэг хийсэнгүү тэгээд дахиад бичлэг хийнэ гэжэл хийхгүй алга болгоод байна. Уус яач чадсан амжихгүй байна л да. Тэгээд хайлгын үеэр нэг бичлэг хийсэн. Тэгээд одоо он гарахаас өмнө нэг бичлэг хийх гэж байна. Тэгээд нэх хүн үзэхгүй байж магадгүй л дээ. Уус тасалтаад байгаа юм чинь тэ. За тэгээд ямар ч өнөөдрийг болохоор хийх гэж байгаа бичлэг. Хэдлээ өмнө жил хийжсэн. Миний 2020 он сонсчихсан топ 5 альбомын талаар гэт би бол нэг бичлэг хийсэн. Тэр гэхдээ жил болгоо ингээ би яг хийгээ явахаар шийдсэн. Нэг амар хандлттай бол бичлэг бол тэр биш л те. Гэхдээ яд чадсан. Хийгээ явах нь яг надад айгүй үнцэнтэй гэх юм уу. Тэгээд өнөөдөр тэр бичлэг хийж 2021 он сонссон. Тэгээд топ 5 альбомын талаар та нарт ярих гэж байна. За. Тэгээд бичлэг рүү орцгаая. За энэ хобби ерөнхийдөө бол 1-5 хоёрын хооронд үнэлгээ өгөөд явцсан байгаа. За тэгээд 5-т орж байгаа альбом нь болохоор За эхлэн буюу одоо бид бүхний бас мэддэг хүн байгаа хэлтэй. Эхлэн Ethic Steel гэдэг нэрээр нь яг тоглож ирсэн үед нь бол тэр нэрээр нь мэдэх байх. Одоо бол миний бодлоор тэр нэрээ барь хайцсан баха гэж бодож байна. Тэгэд айгүй урт нэртэй, утга учиртай нэртэй нэг тийм альбом бол тавт орсон байна. За өмнө жил яг гаргаж исэн Accidentesias гэж унших байха. Үгүй ээ гэж унших байха би буруу уншиж байгаагаа мэдчихэйн. За адилхан translate-с нэр нь харчих заяа. За одоо сонсож байгаарай. Accidentesias. Тий, ахад. Accidentesias. Тэд ийм нэртэй альбом байгаа. Тэгэхээр энэ хүү альбом нь нийт дотроо миний бодож байгаагаар бол яг 10 дуутай юм шиг байлээ. 10 дуутай юу? Аа яг альбомынх нь нэрнийх нь утга нь одоо нэг инээмсэглэлийн хаартал өөрийнхөө pain өвдөлтийг яг нуудаг. Тэгээд тэр өвдөлтөө бусдад яг ил гарахыг хүсдэггүй гэдэг утгатай юм байлээ. Тэгэд яг эхлэнгийн яг амьдралд нь болсон үйл явдлаас би гарч байгаа дуул гэж би ойлгосон. Иргэд бол home edition яг хийж байгаа бүх зүйл нь клип нь тэгэл өөрөө хөгжмөө хийгээл өөрөө үгээ бичээлтэй. Тэгэл найзуудтай хамтраад айгүй гоё цомог альбом бол гарсан. Тэгэд энэ альбом бол бас миний хувьд нэг юм дотроосооч гэх юм уу нэг тийм альбом шиг санагддаг. Тэгээд одоо хүртэл бас зарим дууны сонсох дуртай. Тэгээд хамгийн яг дуртай сонсох дуртай дууных нэр бол Far Away байна. Тэгээд ямар ч тааш 5 дуусан альбом бол Эрхлэнгийн Accidentesias. За. Одоо тэлэр дараагийн альбом. За тэгэхээр дөрөвт орж байгаа альбом нь болохоор Tyler the Creator Call Me If You Get Lost. Энэ альбомыг яаж авч байгаа сонссон бэ гэхээр яг Tyler-ыг Tyler-ийн хитэн дуунуудыг сонсоо явж байсан. Тэгээд тэр хооронд яг тэр дуунууд нь бол гарч ирсэн. Тэгээд тэр альбомыг нь бас яг сонссон. Айгүй урт альбом шиг надад санагддаг. Бас айгүй чанартай юм шиг. Бас амар чанартай юм гэдэг болохоор тэр 16 дуу бол зүгээр тэр чигтэй. Тэгээд Tyler-ийн бас өмнөх хитэн дуунууд нь сонсдог байсан. Ямар ч энэ альбом маань ихэд бол 2021 он гарсан альбом байгаа. Үнэлгээнүүдийн хувьд бол айгүй өндөр үнэлгээтэй гэдэг юм лээ. 5-4.9-с ч илүү нэг тийм альбом байна. Тэгэхээр дараагийн альбом нэг цаанаасаа гээд сонсоод байх тусам л нэг тийм ер нь нэг тийм гоё. Тэгвэр би яг юу гэж хэлэх юм бэ гэвэл зүгээр College Dropout гэдэг альбом байгаа. Kanye West-ийн. Тэгээ 21 дуутай. Одоо энэ 5 альбом тавалаа яг өөрөстэй гэсэн нэг тийм онцлог бүхий сонсоод үзсэн шигтэр тос тостаа нэг өөр өөр мэдрэмжүүдтэй гэх юм уу. Тэгээд Spaceship гэдэг дуу байна. Өвөрмөц гэх юм уу. Би яг өөрөө тэгтээ дууны тал дээр бүр тийм нарийн ширээ мэддэггүй ч гэсэн энэ дуунуудыг сонсоход болов. Тэгээд бас үнэлгээний үүдч тэр дайжгүй үнэлгээтэй байдсан мэт л яг угаасаа энэ альбомуудыг бүгдийг нь яг шүүмжлэх гэх юм бол шүүмжлэх тах юмнууд бол гарахгүй. Гурав дахь альбом бол Kanye West-ийн College Dropout. За энэ хүү тэгээд хоёрт орж байгаа альбом болохоо Hugo гэж уншихуу. Яаж уншдаг мэдэхгүй байна. Ямар ч би өөрөөр уншиж юм. Hugo гэж уншиж байгаа. Унших байхаа. True Love гэдэг альбом байгаа. Саяхан гарсан альбом баг шиг байсан. Хэдэн он төлөө 20 онд гарсан альбом байл уу. Тэгээ дотроо 6хан дуутай. Аа 6хан дуутай гэсэн. 6 дуун нийлүүлээд сонсох юм бол нэг ойролцоо 25-6 минут орчим дуунууд байл уу. Хамгийн урт дуун Newborn гэдэг дуу байсан. За нэг 1 минут орчим Newborn баг 10 гаруй минутын дуу гэснээ. Яг тэгтээ дуу гэж хэлэхээс илүүтэйгээр арай илүү хөгжмөл тал руугаа
байсан. Угаасаа амьд төгжмэй амтлаг болохоор амьд төгжмэн цаана ингээл явбал. Бөмбөрний яваал, янз бүрийн юм чимээнүүд яваал. Цонсгод нэг тийм ингээл байж ямар зэрэг нэг юм гоё. Тийм байна. Chow Low гэд альбом 6 дуутай. Та нар сонсох юм бол 6-аа яг таалагдана. Анх сонсоод би шууд ваа гэж бодож байсан да. Тэгээд сонсоод үзээрэй. Тэгээд энэ жил айгүй дарамхан байна. За тэгээд нэгт орж байгаа альбом нь болохоор Mood Swings in this order meter гэдэг альбом байгаа. DPR in DPR Ян гэж уншиж болох байх. Тэгээ өөрөө уншихтаа бол DPR in гэж уншдаг юм лээ. Кристиан гэдэг залуу. Тэгээд label нь болохоор Dream Perfect Regime. Тэгээ өмнө жил бас тэгээ 20 оных дээр DPR live-ийн альбомыг би хэдэд оруулжлаа. 2 март оруулжлаа. Энэ удаа болохоор Mood Swings in Disorder гэдэг альбом нэгт орж байна. Тэгээд DPR-ийнхэн бол угаасаа өмнө жил чилжсэн. Өмнө жиллээсээ илүүтэйгээр би яг гүнзгий сонсож ирсэн л тээ. Бүгдүүнүүд нь бол зүгээр амар гоё. So Beautiful гэдэг дуугараа ерөөдөө баг дебют хийж орж ирээд яваа явандаа их ингээ бүх тоонууд нь ингээ холбоотой. Одоо үүсээ дараа дараагийн альбомуудыг гарах байх гэж би бодож байна. Яг DP арахны үед амар эрг юунуудтай сонсогчтой гэх юм уу? Хөгжим өгжмөн үртлээ амар гоё. Тэгээ миний яг ойлгож байгаа мито гэдэг цомгийн үед одоо юу мэрч юм? Одоо дуунуудын хувьд дуунуудыг нь би ингээ өөрөө зүгээр таамаглах юм. So Beautiful дээр өөрөө хүн таягдчихийдэг тухай гарч идэг баха. За тэгээд No Blueberries байдаг. Тэгээд Dope Flowers гэж байдığım аа. Dope Flowers News гэд нэг дуртайгаа бас холбогддог. За би яг юу гэж тайлбарлах юм бэ гэвэл ямар ч альбом нь тэр чигтээ яг бүх юм нь өөрсдөө ингээ холбогдсон гэдэг нь зүгээр л миний зүгээр дотор ингээ суутсан даа. Тэрнээс би яг за тэрүүгээрээ яг ийм утгаар ингэж байгаа болохоор ингэж холбогдож байгаа гэж тайлбарлаж яг үндэ чадахгүй байна. За тэгээд ямар ч та нарыг сонсох юм бол бүх мэдрэмжүүд бүгд айгүй ой санагдах байх гэж би бодож байна. За тэгэхээр ерөөдөө бол 2021 он сонссон топ 5 альбом бол энэ байлаа. Тэгээ би ахаад нэг альбом оруулмаар байсан гэсэн арайч хуучирсан альбом шиг санагдсан. Яг нь нөгөө Kanye West-ийн альбом өдр боллоо яг дээр үеийнх л та. Би яг энэ жил сонсож байгаа. Kanye West үгээс сонсдгүй байсан болохоор. Тэгэд ASAP Rocky-ийн Testing гэдэг альбом байсан. Бараг бүгд сонссон байхаа энэ альбомыг. За тэгэхээр өнөөдрийн өмчлөгийг бол Эндрэ дуусч байна. Энэ жил орсон. Энэ жилийн ерхдөө бол топ 5 альбом бол энэ төрөө дуусч байна. Тэгээд таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Эдлээ тэгээд дараа дараагийн бичлэг оруулъя. За тэгээд бай.